байлаа. Би зүгээр жоохон санаа зовж байгаа нь энэ нэг дээд шатндаа одоо үйлчлэл багтаа доод шатндаа нэг хатуу үйлчлсэн ажил албан тушаалаас нь огцруулах үнэлэл болсон хариуцлага тооцсон тийм л хувь болчих үү гэж жижиг жоо хааж байна. Төрийн албаны зөвлөөс асууад нь төрийн албаны зөвлөлийн 20 оны үйл ажиллагааны тайланд нийтдээ 12 байгууллага 10 яам хамрагдаад за ингээд нийтдээ 1194 төрийн байгууллагад ёс зүйн зөвлөл байгуулагдсан. За баахан хүмүүстэй ингээд хариуцлага тооцсон байна. За энүүн дээр төрийн албаны дээд албан одоо дээгүүр зэрэгтэй албан тушаалтан хүмүүс хичнээн хүмүүс энэ хариуцлага тооцсон хүмүүсээс хэдэн хувь нь байгаа вэ? За дээрэс нь нэмээд за энэ нөгөө одоо санкцууд дээр нь 8.1.1 дээр энэ төрийн албан хаашаа тавигдах ёс зүйн нийтлэг шаардлага гэдэг дээр төрийн байгууллагын үйл ажиллагааны соёл дэг журам энэ төр гэдэг. За ер нь бол бас энэ нэг гол завхарлыг чинь бас нэг гол зүйл нь эн чинь энэ дэг журам нь соёл нь өөрснөө яг бичигдээгүй, журамлагдаагүй байгаад байгаа болохоор би одоо ямар нэг байгууллага дээр очиход энэ байгууллагын соёл гэж яг юу юм бэ гэж хаана ямар бичсэн юм бэ гэх юм бэ? Одоо би юу сайн мэдэхгүй байгаа юм. За ер нь бол энэ тэнд одоо хувийн өвшил ч гэсэндээ ажилд ороход бараг манай байгууллагын соёл энэ, манай байгууллагын дүрм энэ, манай байгууллагын бүтц юм гэж бараг 7 хоногийн сургалт хийдэг. За төрийн байгууллагт бол ер нь одоо ийм зүйл бол бас муул харагдаад байна. Тэгээ инүүнийг одоо энэ соёл дэг журам гэдэг хаана ямар баримт бичигт үнсэлж инүүнийг ярьж байгаа юм бэ? За дээрэс нь энэ төрийн албаны хуулийг зөрчих юм бол гэдэг санкц дээр 1 жил эхлээд ямарч үйлсэн сануулах юм байна. Тэгээд дараа нь бүр одоо юу яах хүртэл халах хүртэл албан тушаал ганцаарчлан хэлбэрээр сануулад нийт ажилчдынхаа өмнө нээлттэй сануулад төрийн албанаас халахыг сануулад тэгээд төрийн албанаас халахыг халах юм шийтгэл ногдуулах гэсэн ийм 5 янзын шийтгэлтэй юм байна. За тэгэхээр энэ 1 жилийн хэрвээ энэ өдрөөс хойш 1 жилийн дотор ёс зүйн зөрчил гаргаагүй бол ёс зүйн хариуцлага хүлээснийхаа дараа тэгэхээр төрийн албанаас халагдчаа дахиад 1 жилийн дараа дахиад төрийн албандаа орж болно гэсэн үг үү? За энэ нь энэ ёс зүйн алдаануудыг гаргасан болохоор болно гэсэн үг үү? За дээрэс нь энэ хуулийн дээр байгаа нэлийн олон зарчмууд хөдөлмөрийн тухай хуулийн дээр бас өөр ирэхгүй байна л да. Ялгуурлан гадуурхах энэ төр гэдэг энэ бол бүр бүхэл бүтэн нэлийн том зүйл болоод оо хөдөлмөрийн хуулийн дээр орсон. Төрийн албанд ажиллах гэдэг чинь бас л адилхан хөдөлмөрийн харилцаа үүсчин. За хөдөлмөрийн ажил олгогч тал нь төрийн байгууллага байна гэсэн үг. Тэгэхээр энэ төрийн хөдөлмөрийн хуулийн дээр орсон байгаа зүйлүүдийг дахин үндэр оруулж өгөх бас хэрэгцээ шаардлага байсан юм уу гэдэг нэг ийм хэдэн асуултыг асууя. Тэгээд шаардлагатай бол тодруулъя. За мэнчлэгээ төвшүүлээ. Улсын хурлын гишүүн Хасуурын Гав яг Жамбалын Ганбаатар Салдангийн Одон Туяа нарын урилгаар нийслэлийн Баянгол дүүргийн ерөнхий боловсролын 77-р сургуулийн 12 дугаар ангийн багш сурагчид улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. Та бүхэнд сурлагын өндөр амжилт төсөө. За. За би бас Баянгол дүүргээ сонгогдсон Одон Туяа гишүүн өнөөдөр хурал өдөртж байна. За баярлалаа. За хэн хариулах уу? Батардын гишүүн хариулах уу? За Багманы Мбугийн Батардын гишүүн хариулъя. За баярлалаа. Нэмээд манай ажлын дээд хэсэг нэмээд хариулт өгөөрэй. За ер нь бол одоо энэ хоёлын зорилго бол төрийн албан хаагчд ёс зүйн зөрчилдөд хүлээлгэх хариуцлагын төрлийг тогтоож ёс зүйн хариуцлага хүлээх үндсэлж урмыг зааж өгсөн. Албан тушаалтан өөрөө хариуцлага хүлээх соёлыг төлөвшүүлсэн зорилгоор уучлалт гуйх, албан тушаалаа сайн дураараа огцорч ёс зүйн хариуцлага хүлээх ийм соёл, ийм боломжийг л одоо нээж өгөхийг хүсэж байгаа. За нөгөө талынх нь юм бол одоо хариуцлага тооцохосоо өмнө урьдчилан сэргийлэх арга хэмжээ гэдэг бол их том байсур эзэлж байгаа. Соён гэгэрүүлэх энэ үйл ажиллагааг зохион байгуулах энэ зохицуултыг одоо хуулинд оруулж өгсөн байгаа. За бид бол сайн мэднэ. Өөрөөсөө эхлэх ёстой. Ялангуяа дээд талаас төрийн өндөр албан тушаалтнуудаас эхлэх ёстой. Шатны гişхүүрийг дороос нь шүрдэг бай. Шатны гişхүүрийг дээрээс нь шүрднэ гэдэг энэ үг энэ зарчим нийцүүлж бид нар улсын хурлын гişхүүний ёс зүйн дүрмийг баталж хэрэгжүүлээд одоо мөрдөж байгаа. Тийм учраас бол тантай санал нэг байгаа. Энэ хууль гаргаад
зөвхөн одоо эрхүүхэн албан тушаалтнуудын эрхийг хамгаалсан эрхүүхэн албан тушаалтнууд өөрийнхөө харьяанд ажиллаж байгаа албан хаагчдаа шахуурддаг, чишилдэг, хариуцлага тооцдог, өөрийнхөө санаа нийлээгүй хүмүүстэй ажиллаж зайлуулдаг ийм хууль, ийм одоо нэг арга хэрэгсэл болохоос бид сэргийлж тодорхой хамгаалтын одоо зохицуултуудыг оруулж өгсөн. Би төрүн гишүүдийн асуултанд хариулсан. Давх боломж нь нээлттэй байна. Бүр одоо төр албаны зэрэгдэх энэ хуулиар байгуулагдах ёссон хороонд одоо асуудлаа тавих ийм боломжийг нээж өгсөн байгаа. Энэ асуудлуудын шийдэх зайлшлах юм бол энэ ёссон хариуцлагыг тооцохгүй байх хугацаа энэ зүйлийн хууль нийцүүлээд жишгт нийцүүлээд ингээд энэ хуулийн одоо төсөлд оруулсан байгаа гэдгийг хэлъя. За нэмж 95 дугаар микрофон Батэрдэнө төрийн албаны зөвлөлийн маргаан ханшлах газрын дарга Батэрдэнө. Төрийн албаны зөвлөлийн маргаан ханшлах газрын дарга Батэрдэнө болгон тухайн гишүүний асуултанд бас нэмэлтээр хариулъя. За эхний асуудал нь төрийн албаны тухай хууль, за энэ ёс зүйн одоо хуулийн төсөлд туссанаар энэ халах одоо сахилгын шийтгэл ногдуулсан хүн эргээд жилийн дараа одоо төрийн албанд орж болох уу гэсэн ийм асуулт байсан. Тэгэхээр өнөөдрийн хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа төрийн албаны хуулиар хариулга ашиг сонирхлын гэмт хэрэгт холбогдоод шүүхийн шийтгэл тогтоол хүчин төгөлдөр болсон ийм одоо төрийн албаа агчдыг бол эргэж одоо төрийн албанд орох эрхгүйгээр ингэж халах юм зохицуулттай. За бусад одоо гэмт хэргийн тухайд бол энэ одоо хөн хэлцэх хугацаа, за мөн одоо ял шийтгүүлгүй болсон тооцох тухай энэ одоо хугацаа өнгөрсөн бол төрийн албанд орох шалгуур шаардлагын хүрээнд ерөнхий тусгай шалгалтаа өгөөд орж болох энэ эрх нь бол нээлттэй байгаа гэдэг бас танд хэлье. За дараа нь бол энэ хөтөлбөрийн хуулинд бас тодорхой заалтууд байна гэсэн юм зүйл та асуусан. Тэгэхээр энэ гадны улсуудын туршлагыг судлаад үзэхэд энэ ёс зүйн одоо асуудлыг нэгд бол энэ хууль тогтоомж дүрм журамд суурилсан одоо нийцлийн ёс зүйн хандлага, нэг нь болохоор зарчим суурилсан ёс зүйн хандлага гэсэн ийм хоёр хэлбрээр энэ ёс зүйн байдалд нь хяналт тавиад байгаа. Үндсэндээ нэг нь бол хатуу дүрм журмаар тогтоож ингэж одоо ёс зүйн байдалд нь бол хариуцлага хүлээлгдэг. Энэ одоо зарчмыг энэ авлигын индексээр одоо өндөр байгаа энэ улсууд бол хэрэглээ явж байгаа. За авлигын индекс баг энэ одоо хөгжилтэй улс орнуудад бол энэ зарчим суурилсан ёс зүйн хандлагыг бол баримтлаад ингээд орчин үед бол олон улсын одоо чиг хандлага нь ямар төвшинлугаа явж байгаа вэ гэхээр энийг одоо холимог байдлаар хэрэгжүүлэх нь зүйтэй байна гэсэн ийм одоо чиг хандлага ургаа олон улсын байгууллагын одоо судалгаанууд бас гарч байгаа. Тийм учраас энэ хүрээндээ маш олон хуйлуудын одоо нийцлийн үндсэн дээр энэ ёс зүйн байдалд бол давхар хяналтуудыг тавих ёстой гэдэг. Энэ дээр бол хөдөлмөрийн хууль, за энэ одоо шүүгэл хүлээгчийн хууль гэж байж гэн, авлигын хууль, за мөн одоо нийтийн албаны ашиг сонирхлын одоо зөрчлийн хуулиуд, энэ хуулиуд маань хоорондоо уялдчихж энэ ёс зүйн байдалд нь бол хяналт тавихад илүү үр дүнтэй байна гэсэн ийм одоо хандлага бол бас дамгаалж байна. За Монгол улсын хэмжээнд бол өнөөдрийн байдлаар нэг ёс зүйн код буюу ёс зүйн төрийн албаагчийн ёс зүйг одоо дүрмээр тогтоосон нэг 31 гаруй одоо ёс зүйн дүрэм байж байгаа. Тэгэхээр энэ хууль маань ингээд суур хууль болоод батлагдаад гарсны дараагаар бол энэ төрийн байгууллагын төрийн одоо бүх шатнд бол энэ ёс зүйн код дүрмүүдээ бол нэгдсэн байдлаар шинжилж сайжруулах ийм одоо ажил бас гарах юм аа. За баярлалаа. За Батэрдэн дараа нэмээ хариулж. За нэмэлтээр хариулъя. За бид бүхэн энэ ёс зүй төрийн албаны тухай хууль одоо шинжилсэн хариулга батлагдсны дараагаар энэ төрийн захиргааны болон төрийн үйлчлэгээний албаа агчийн ёс зүйн дүрэм батлагдсан. За энэ дүрэм маань бол яг бодит амьдрал дээр маш их үр дүн өгч байгаа.
За энэ ёс зүйн одоо зөвлөлүүд бол бүрэн гүйцэд энэ төрийн захиргаа олон төрийн үйлчлэгээний албан дээр бол байгуулагдаад ингээд дуусч байна. За энэ дээр ямар асуудал тулгамдаад байгаа гэхээр энэ ёс зүйн зөвлөлийг чадварчлуулах, ёс зүйн зөвлөлийн гишүүдийг ёс зүйн зөрчлийг шалган шийдвэрлэх энэ процессын үйл ажиллагаанд сургах бусад одоо энэ захиргааны эрүүгийн төрийн албаны тухай хууль заасан сахилгын зөрчлүүдээс хэрхэн ялах юм бэ гэдэг энэ одоо чадварчлуулах ажил бас чухал байна. За энэ дүрэн батлагдсанаас хойш баггүй хэмжээний бас чадварчлуулах сургалтуудыг 19 20 21 он зохион байгуулсны үр дүнд энэ зүүн зөрчлийн бас юу тоо бол их багасж байна. За үндсэндээ 3 жилийн хугацаанд аваад үзэх юм бол төрийн захиргааны албан хаагч 819, төрийн үйлчлэгээний албан хаагч 850, нийтдээ бол нэг 3 жилийн хугацаанд 1669 ийм зүүн зөрчил бол бүртгэгдсэн байж байгаа. За тэгэхээр энэ зүүн зөвлөлүүд чадварцснаар энэ одоо зүүн зөрчил гаргахаас урьдчилан сэргийлэх энэ ажил бол бас бодит үр дүнд хүрнэ гэсэн ийм ойлголттой байгаа. За нийтлэг гараад байгаа зөрчлүүд ямар байдаг юм бэ гэхээр төрийн албаны тухай хууль заасан албан үүргээ хангалтгүй биелүүлэх, за мөн одоо энэ согтруулах ундаа хэрэглэх, агтан согтруулалтаа дэмжих тухай хуулийг одоо зөрчих энэ асуудлууд. За удирдлагаас өгсөн үүрэг даалгаврыг биелүүлээгүй байгаа. Ажлын цаг ашиглалттай холбоотой, за мөн одоо энэ харилцаа хандлагатай холбоотой ийм одоо зөрчлүүд бол нийтлэг одоо давмгаа байдалтай байгаамаа. За баярлалаа. За булган төг шүү тодруулъя. Нэмэлт 1 минут. Би нөгөө хуулийн танилцуулга дээр байгаа 1422 төрийн албан хаагч байгаагаас одоо сая энэ зөрчилтэй гэж гарснаас таа хүн 2020 оны төрийн тусгай 800-с 353 төрийн захиргааных байна гэж. Тэгэхээр үүн дотор тээзээ дотор за тээзээ 1 нь одоо 500 гаруй мянган төрийн цалингаас эхэлж байгаа шүү. Тэгэхээр тээзээ 15 өндөр дээд албан тушаалтай хүмүүс энэ зөрчилтэй гэж илрүүлсэн хүмүүс дотроос чи хэд байгаа юм бэ? За өмнөх шалгалтаар чи хэрвээ одоо энэ зөрчилтэй гэж гаргасан хүмүүс нь ихэнхдээ чаавс одоо нэг бага албан тушаалтнуудад нилэн хатуу чанга сахилга хариуцлага ногдуулаад байдаг. Нэмээ дахиад юм ёс зүйн дүрм гаргаад дахиад тэр хүмүүстэй бүрэг чангалаад байх вэ гэж энэ асуултыг нэгдүгээр асуугаад байгаамаа. Хоёрдугаарт энэ хөдөлмөрийн хуулийн дээр би одоо энэ ялгуурлан гадуурхалт энтер дээр нилээн тодорхой сайн бичсэн байгаа учраас тэрүүнийг дахин ишээс оруулах шаардлага байсан юм уу? За гуравдугаарт энэ төрийн албаны тухай хуулийн дээр сэтгцийн өвчин эмгэггүй байх гэдэг таа хүн бас яаж тогтоод юм бэ? За хэн хариулах уу? За хэн Батэрн дараа хариулах уу? 95 дугаар микрофон. Маргаан хэн шалах газрын дарга Батэр. За булган туй акшны асуултанд тэмэлтээр хариулъя. За энэ чангадгах гэдэг энэ одоо асуудал дээр шилхэд одоо энэ төрийн захиргааны албан тушаалтны зөрчлийн тоо бол жишээлбэл 2019 онд 316 байсан, 20 онд 353, 21 онд 150 болоод ингээ буурсан байж байгаа. За үйлчлэгээнийх нь бол бас 2019 онд 321, 2020 онд 260 болоод ингээ буурсан юм үзүүлэлт байж байгаа. А ер нь одоо яг энэ ёс зүйн хууль маань батлагдаад гарсны дараагаар ямар одоо бодлого баримтлах ёстой вэ гэхээр энэ ёс зүйн зөрчлийг гарсны дараа шийдэх биш, энэ гарахаас урьдчилан сэргийлэх чиглэлд энэ ёс зүйн зөвлөлүүд байгуулга үр дээрээ ажиллах ёстой юм байна гэдэг энэ бол хамгийн том чухал зарчим байгаа. За Батэрн дараа гүцээгээ харуулчих. За энэ яг одоогийн байдлаар бол яг тээзээ 10-аас дээш гэдэг нь бол тоо нь бол яг одоогор билээ байхгүй байна. Танд бас тус нь гаргаад ингээ хөргүүлээ. Бидэнд бол яг энэ ёс зүйн мэдээллийн тайлан бол хагас бүтэн жилээр нэгтгэгдгээд байждаг. Тэгэхээр танд бас хөргүүлье. За одоо одонгийн цогтгэрлэгш асуултаа асууна. За энэ төрөл албаагчийн ёс зүйн тухай хуулийг анх удаа хуулиар зөв